Би ер нь хаанаас ирсэн юм бол? Миний амьдралын зорилго юу вэ? Би хаашаа явж байна вэ гэсэн асуултуудыг та бодож байсан уу? Хэрэг тийм бол та Бурхны тухай асуултууд үнэн болон амьдралын утга учир цувралыг үзээрэй. Энэхүү цувралын илтгэгч Ron Closet-ийн хойд Азид амьдардаг нэг юм. Тэрээр шашин судлалаар мэргэжсэн нэгэн бөгөөд дэлхийд даяар 50 гаруй оронд илтгэл тавьсан юм. Эдгээр цувралуудыг найзуудаа санал болгож амьдралын тухай үндсэн ойлголтуудыг судлахад бэлэн үү? Энэхүү цуврал таныг бодол давтуулж бүр амьдралыг таньж өөрчилж магадгүй. Амьдралын утга учир үнэн болоод Бурхны тухай асуулт цувралд тавтай морил. Намайг доктор Ron Closet гэдэг. Өнөөдөр бид хаанаас ирсэн болоод бидний дайсан хинбэ гэсэн хоёр асуултанд хариу өгөхөөр хичээх болно. Өнгөрсөн удаа бид Луи Пастерийн туршил дээр үндэслэн аяндаа амьдрал үүсэх боломжгүй гэдгийг тогтоосон. Химийн хувьсэл хэрэгжих боломжгүй бөгөөд үндсэндээ амьдрал зөвхөн амьдралаас л бий болдог гэдгийг бид олж харсан. Хэд хэдэн хувьслын нэр хүндтэй эрдэмтэд хувьслын талаарх уламжлалт үзэлд улам бүр шүүмжлэлтэй хандж байгааг бид мэдж авсан. Нүд тарих гэх мэт олон амьд биесүүд анхдагч хөгжлийн явцад зохих ёсоор ажиллах боломжгүй байсан тул хэвийн ажиллахын тулд бүх бүрэлдэхүүн хэсгүүд нь байрандаа байх ёстой байдаг. Илүү олон эрдэмтэд ялангуяа биохим, сансар судлал, генетикийн мэрэгчлэтнүүд орчлон ертөнц болон амьд биесүүд болох бүтээлийн ард супер оюун ухаан байх ёстой гэдэг дүгнэлтэнд хүрээд байгаа. Фред Холл бол Британий одон орон судлаач бөгөөд 20 дугаар зууны хамгийн гайхамшигтай эрдэмтдийн нэг билээ. Тэрээр бурханд итгэдэггүй байсан ч баримтуудыг буюу энгийнээр тайлбарласнаар супер оюун ухаан, физик, түүнчлэн хим, биологитой адилтгаж байсныг харуулж байна гэдгийг хүлээн зөвшөөрсөн. Мөн тэрээр шинжлэх ухааны мэдгдлүүд нь дэлхий амьд организмаас үүсээгүй гэсэн үзэл буюу абиогенез дэлхий дээрх амьдралыг орчлон ертөнцийн өөр нэгэн газраас авчирсан гэсэн таамаглал. Ихэнх эрдэмтдийн үгүйсгдэг ямар нэгэн зүйл эсвэл зайлшгүй боломжууд нь ухаалаг загвар байх болно гэсэн дүгнэлтэнд хүрээд байгаа юм. Өнөөдөр бидэнд эдгээр асуултад олон тооны нотлохоо баримтуудыг өгөх хангалттай цаг байхгүй. Гэхдээ олон хувьслын эрдэмтэд ялангуяа сүүлийн 35 жилд оюун ухаанд загварчлал нь орчлон ертөнцийн төгс тэнцвэртэй байдлын цорын ганц тайлбар бөгөөд дэлхий бол амьдралыг дэмжин тэтгэх хамгийн тохиромжтой газар юм гэдэгтээ санал нийлээд байгаа юм. Гэсэн ч оюун ухаанд загварчлалыг хүлээн зөвшөөрөх нь Бурхны ёр бусын оролцоог таниж мэдхэд дэндүү ойрхон ирж байгаа хэрэг бөгөөд эрдэмтэд магадгүй Бурханд итгэдэггүй байх. Гэхдээ Бурхан тэдний хувьд тайлж чадамгүй асуулт хэвээр үлдэнэ. Хүмүүр энэ асуулттай тулгарсан байгаа боловч тэдний хэн ч Бурхан байдаг гэдгийг таньж мэдхийг хүсдэггүй. Нэрт хувьслын биологч, генетикч Ричард Левантон материалист ертөнцийг үзэх үзэлтэй эрдэмтдийн байгалыг хэрхэн ойлгож авч үздэг талаар ярихыг сонсоорой. Бидний нийтлэг үзлийн эсрэг шинжлэх ухааны мэдгдлүүдийг хүлээн зөвшөөрөх бидний чин хүсэл нь шинжлэх ухаан ба байгалийн ёр бусын үзэгдлүүдийн хоорондох бодит тэмцлийг ойлгох түлхүүр юм. Бид эрдэмтэд шинжлэх ухааны нийгэмлэгийн үндслэлтэй үгийг үл харгалзан эрүүл мэнд амьдралын тухай олон мөнгө үрсэн амлалтуудыг бүрэн тайлбарлаж чадаагүй ч шинжлэх ухааны зарим бүтээн байгуулалт нь илэрхий утгагүй байсан ч шинжлэх ухааны талыг ч баримталдаг.
Учир нь бидэнд материалыг үзлийн төлөө том амлалт байдаг. Бид өөрсдийнхөө өгсөн материаллык амлалтандаа захирагдан хичнээн зөв сонтой шаардах мэдэхгүй хүмүүст хичнээн нууцлаг байсан ч хамаагүй судалгааны багаж хэрэгслийг бий болгодог ба материаллык үзлийг тайлбарлах үзэл баримтлалуудыг бий болгодог. Түүгээрч зогсохгүй тэр материализм үнэмлэхгүй юм. Бурханд итгэдэг хүн ямар ч зүйлд итгэдэг бол бидний хувьд тийм байж болохгүй. Хөөх. Оюун ухаанд загварчлалыг таньж мэдхээс айх айдсын ард Бурхныг таньж мэдэх айдас нуугдаж байна. Учир нь бидний сансар окторгуйд олж хардаг гайхширдаг зүйлсийг бүтээгч нь Бурхан юм бол хинч Бурханаас том биш гэсэн үг. Библи энэ нөхцөл байдлын тухай 2000 жилийн өмнө урьдчилан хэлсэн байдаг. ертөнц бүтээгдэхээс хойш түүний үл үзэгдэх чанарууд, түүний мөнх хүч ба бурхан чанаранд бүтээгдсэн зүйлсээр дамжиж ойлгогдож, илэрхий харагдаж байгаа тул тэдэнд шалтгаан байхгүй. Тэд бурхныг үгүйсгэгчд бурхныг мэдсэн адлаа. Бурхан гэж түүнийг алдаршуулсан ч үгүй. Түүнд талархал өргөсөн ч үгүй. Тэгээд ч тэд бодол санаандаа хоосорч, ухаргүй зүрхэн харанхуй болжээ. Өөрсдийгөө мэргэн гэж хэлдэг атлаа тэд мунхаг болсон. Тийм ээ. Хэрвээ бурхан орчлон ертөнцийг бүтээгч юм бол үүнийг тоомсорлох үгүйсгэх нь үнэхээр тэнэг хэрэг болно. Бурхан өөрийн хийсэн 3 зүйлийн тухай Библийн хэд хэдэн ишлэлд өгүүлсэн байдаг. Би үүнийг Бурханы бүтээлч гарын үсэг гэж нэрлэдэг. Тэр орчлон ертөнцийг бүтээсэн. Тэр амьдралын төлөө дэлхийг бий болгож хүн төрлөختнийг бүтээсэн. Тэнгэрийг бүтээж татаад дэлхий болон түүнээс гарах бүхнийг дэлгэсэн. Түүн дээрх хүмүүст амьсгалыг, түүний дотор явагчдад сүнсийг өгөгч. Сүнс бол амьсгал гэсэн үг. Бурхан эзэн ингэж айлдаж байна. Эш үзүүлэгч Исаягийн хэлснээр Бурханы эхэнд Тэнгэр болон орчлон ертөнцийг бүтээсэн. Бурхан Тэнгэрийг бүтээж татаад хэмээн түүнийг бичсэнийг анзаараарай. Энэ бол гайхалтай ойлголт. Учир нь бид 100 гаруй жилийн өмнө орчлон ертөнцийн тэлэлтийн талаар мэддэггүй байсан ч Бурханаар хөглөгдсөн Исая 2800 жилийн өмнө үүнийг бичгтээ орчлон ертөнцийн суналтын талаар мэддэг байсан. 2-р Исая бурхан дэлхий болон түүнээс гарах ургамал, ашигт малтмал, амьтан гэх мэт бүхнийг дэлгэсэн хэмээсэн байдаг. Өөрөөр хэлбэл бурхан дэлхийг амьдрах боломжтой болгон бэлдсэн. 3-р Исая бурхан түүн дээрх хүмүүст амьдралыг өгсөн гэж хэлдэг. Энэ нь бурхан хүмүүст амьдралыг өгсөн гэсэн үг юм. Өмнөх үзүүлэн дээр бид бурхан хэрхэн загас шувуу болоод хуурай газрын амьтдыг өөрийн үгээр бодит оршихуй болгосныг мэдэж авсан. Гэсэн ч хүн төрлөختнийг бүтээх үед бурхан зүгээр л нэг бий болгохтун гэж хэлээгүй. Тэрээр Адам Евад амин амьсгалыг өгөхөөсөө өмнө бурхан тэднийг гараараа урлсан. Түүхийн энэхүү хэсэг нь Эхлэл номын дараагийн бүлэгт гардаг. Тэгэхэд эзэн бурхан газрын шорооноос хүнийг урлаад амин амьсгалыг хамраар нь үлээж оруулахад хүн амьд биет болжээ. Эзэн бурхан хүн ганцаараа байх нь сайн биш. Би түүнд тохирох туслагчийг бий болгоё гэжээ. Иймд эзэн бурхан Адамыг гүн нойронд автуулж түүнийг унтуулад хавирганаас нь нэгийг суглан авч
ормыг нь махаар бүгэлжээ. Эзэн бурхан Адамаас авсан тэр хавиргаараа нэгэн эмэгтэйг бүтээгээд түүнийг Адамд авчирч өгөв. Гайхалтай. Адамыг бүтээхэд дурддагдсан үгийн уг гарал нь еврей ясар гэсэн үг байсан. Үүний утга нь ваарчин бөөгнөрсөн шаврыг сав болгон хувиргах буюу хэлбэржүүлэх гэсэн үг юм. Харин Еваг бүтээхэд дурддагдсан үгийг уг гарал нь еврей биния гэх үг байсан ба үүний утга нь барих, бүтээх буюу ямар нэг зүйлийг хэлбэрт оруулахад маш нарийн процессыг илтгэж буй үг юм. Бурхан Библиэд барилгачин хүн төрлөختнийг урлаач мэтээр дүрслэгдсэн байдаг. Хэрв та санаж байгаа бол бид өмнөх үзүүлэн дээр Бурхан Адам Ева өөрийн дүр төрхийн дагуу бүтээгдсэн гэдгийг олж мэдсэн. Энэ бүгд байгаль хийж чадахгүй, бодох шийдэх чадвар, сонголт хийх чадвар, өсөж үржих чадвар, өөрсдийн дүр төрхийн дагуу бүтээл. Библиэд бичигдсэний дагуу Люцифер зэрэг тэнгэр элчүүдийн хийж чадахгүй зүйл мөн ямар нэг утгаараа бурхантай төстэй байх давуу эрх гэсэн галд утгатай болохыг олж харсан. Эдгээр зүйлүүд өөрийгөө үнэлэх үнэлэмж, амьдралын зорилгод асар их нөлөө үзүүлдэг. Энэ Библиэд бичигдсэний дагуу бид байгалийн ямар нэгэн тохиолдол биш, амьд орчингоос үхлийн дараа өөр нэгэн биеийг олдог, бисүдч биш. Бид орчлон ертөнцийн бурхантай ижил байхаар онцгой бүтээгдсэн хүмүүс. Та бүгдийн зарим нэг нь хэрв бид бурхантай адил юм бол тэр лав сайн бурхан байж чадахгүй байх хэмээн бодож байгаа байх. Тийм ээ, үнэн. Хүн төрлөختөнд гэмт хэрэг, донтолт, үзэн ядалт, маргаан, хувиа хижээх гихчлэн асар их асуудал бэрхшээлүүд байдаг. Гэхдээ тэдгээр зүйлүүд Библиэд дэх бурхныг илтгэдэггүй. Харин бидний сонголтыг илэрхийлдэг. Би тайлбарлая. Бурхан Адам Еваг бүтээх үед Бурхан үнэхээр тэднийг хайрлсан. Гэхдээ хизээч хайрыг хүчээр тулгаж болохгүй гэдгийг тэр мэдэж байв. Хайр өсөн нэмэгдэхийн тулд хүмүүст зайлшгүй эрх чөлөөтэй байдал хэрэгтэй. Та хайрлахдаа эрх чөлөөтэй байх ёстой болохоос биш, хүчээр хайрлах ёсгүй. Адам Ева бүтээгдэх үед Бурханы дайсан Люцифер үүнийг бид дараагийн үзүүлэнгээр судлах болно. Өөрийн тэнгэр элчүүдтэйгээ аль хэдийн дэлхий дээр оршиж байв. Люцифер бодит байдлын тухай тэс ондоо үзэл бодолтой байсан нь ойлгомжтой. Тэр бурхан өөрт нь шудраг бус хандсан гэдэгт итгэлтэй байсан ба иймээс л тэр бурханы дайсан болсон. Бурхан Люциферийг устгаагүй. Харин Бурхан Сатанд өөрийн ертөнцийг үзэх үзлээ өөрийн дүр төрхөөр бүтээсэн. Бурхан бүтээлүүдэд таниулах боломжийг өгсөн. Гэвч Бурхан Адам, Евад Люциферийн тухай зохих ёсоор анхааруулсан байсан. Бурхан тэдэнд Сатан Эден цэцэрлэгийн хаан байгааг мөн Сатан тэдэнд худал хэлж магадгүй учраас тийшээ бүү яв гэж хэлсэн. Та хэн нэгнийг үнэхээр хайрлаж тэдэнд итгэх үед та тэдний юу хэлснийг бүрэн дүрэн ойлгохгүй байгаа хэдий ч хэлсэн зүйлийг нь хийх болно. Библиэд тэгээд эзэн бурхан тэр хүнд тушаан чи энэ цэцэрлэгийн альч модны жимсийг идэж болно. Харин сайн мууг мэдүүлэгч модны жимснээс идэж болохгүй. Түүнээс идсэн тэр өдөртөө чи зайлшгүй үхэн гэв. Хөөх, үнэхээр хатуу анхааруулж байна. Тийм үү? Өөрөөр хэлбэл бурхан тэдэнд модноос хол бай гэж хэлсэн. Бурхан Сатаны хөдөлгөөнийг тэр модоор хязгаарласан ойлгомжтой. Тэрхүү мод сайн мууг мэдүүлэгч хэмээн нэртэй байв. Адам Ева зөвхөн сайныг л мэддэг байсан. Тэд зөвхөн цэвэр ариун байдал, сайхан сэтгэл, бусдыг хайрлах болоод баяр баясгалан л мэддэг байсан. Яагад гэвэл тэдний багш нь Бурхан өөрөө байв. Бурхан өглөө бүр тэдэнтэй уулзаж цагийг хамтдаа өнгөрөөдөг байсан.
Библиэд үдшийн сэрүүн цэцэрлэг дундуур эзэн бурхны алхаж яваа чимээг сонсчээ. Хэрвээ тэд энэ талаараа бурханд үнэнч байсан бол тэд түүнд итгэсэн бас түүнд хайртай гэсэн үг. Тэд бурхны гуйсан зүйлийг хийсэн. Тэд энэхүү анхааруулгыг анхаарч үзэх хэсгээ сонгох хэрэгтэй байв. Гэхдээ хэрв тэд бурханд дуулууртай байсан бол эцэст нь бурхан сатаанд дөхөж очоод Адам Ева чамайг харах гэж ирээгүй. Чи ингээд устгагдах болно гэж хэлэх байсан. Гэхдээ ийм зүйл болоогүй. Нэг өдөр Ева хориотой модны талаар ихэд сониучрахав. Тэрхүү мод үдсгэлэнтэй. Дур булаам харагдсанд Ева модон татагдж байлаа. Түүний оюун бодол түүнд битгий тийшээ яв. Бурхан болохгүй гэж хэлсэн шүү дээ гэж анхааруулж байв. Гэхдээ бурхан түүний явахыг хориглоогүй. Бурхан түүнд миний үгэнд ороод эндээ үлд эсвэл миний үгийг дагалгүй өөрийн хүссэн зүйлээ хий гэж хоёр сонголтыг өгсөн. Тэгээд Ева нэгэн үдсгэлэнтэй бүтээл болох могойг олж харав. Миний таамаглаж байгаагаар могой бурхны идэж болохгүй гэсэн жимсийг идэж байсан байх. Тэр могой сатаны хий үзэгдэл байв. Илчлэлт номыг сонсоорой. Өнөөх асар том луу буюу бүх ертөнцийг мэхлэгч диавол буюу сатан гэгддэг хуучны могой доош хаягдав. Тэр дэлхий рүү хаягдлаа. Түүний хамт тэнгэр элч нарч доош хаягдав. Сатан хүчрхэг элч. Бид дараагийн удаа судлах болно. Гайхалтай чадваруудтай. Үүний нэг нь бусдын дүрээр үзэгдэх элч Паулийн үүний тухай гайхах юм алга. Сатан хүртэл өөрийгөө гэрлийн тэнгэр элч болгон хувиргадаг. Хэрв сатан сайн тэнгэр элч шиг үзэгдэж чаддгийн бол тэр могой шигч бас харагдаж чадна гэсэн үг. Ева үүнийг мэдээгүй. Түүнд мэдгч хэрэг байгаагүй. Бурхан түүнд болон Адамд модноос хол байхыг сануулсан. Энэ л тэдэнд хангалттай байсан. Тэгэхээр сатан могойн дүрээр ярьж эхлэх үед Ева маш их гайхсан. Юу? Энэ амтан бидэнтэй адил ярьж чадж байна. Чи ч бас гайхах байсан. Надад итгээрэй. Могойн хэлсэн зүйл худал байсан. Ева худал хэлснийг нь засах гэж оролдох үед могой ахин худал ярьж байв. Тэр худал өгсүүд тэр даруйда зүгтаад холдоход Евад хангалттай байсан. Гэхдээ сатаны хууралт ихэвчлэн бидний хүсэлд суурилсан байдаг. Харин бид Бурхны хэлсэн үгийг мартаж оронд нь өөрсдийнхөө хүсэлтэд итгэдэг. Ева модноос Джеймс идсэн шалтгаан гэвэл тэгэд тэр эмэгтэйг хартал уг мод нь хүнсэнд сайн, нүд булаам, ухаан тэлмээр, хорхой хүрмээр сайхан харагдсан тул Джеймснээс нь авч иджээ. Тэр хамт байсан нөхөртөө өгч тэр нь ч идсэн байна. Та мэдрэмжинд суурилсан 3 дүр хүслийг анзаарч байна уу? Джеймс хүнсэнд сайн харагдах, амтлах. Джеймс хараа булаан байв. Дур булаан байдал. Бас үүнийг идэх юм бол мэргэн ухаантай болох юм шиг сонсогдож байсан. Могойг хар л та, ярьж чаддаг, үнэхээр ухаантай юм байна. Тэгвэл би ч бас илүү ухаантай болж болох юм байна. Хэмээн Ева боджээ. Дараагийн үзүүлэнгээр бид энэ түүхийг илүү наривчилж судлах болно. Миний хэлэх гэсэн зүйл юу вэ гэхээр Адам Евад Бурхны үгийг сонсож Бурхныг хайрлах боломж байсан. Гэхдээ оронд нь тэд могойн үгийг сонссон. Тэдний дагсан сонгосон зүйлс жинхэнэ суурил байв. Тэгээд тэр хоёрын нүд нээгдэн хоёулаа нүцгэн байгаагаа мэдээд инжир модны навчсыг хооронд нь холбож өөрсдөө бэхлэмж хийжээ.
Үдшийн сэрүүнд цэцэрлэг дундуур эзэн бурхны алхаж явааж чимээг сонсоод эр хүн эхнэрийг хоёул эзэн бурхны оршихуйгаас цэцэрлэгийн модон дунд нуугджээ. Бурхны оршихуйд итгэж найдахаас ич хүр гэмшил хүртэл гайхалтай хурдан өөрчлөлт юм. Бурхан энэ үйл явдал хариуцлага хүлээх үү? Үгүй ээ. Бурхан тэдэнд сануулсан. Бурхан тэднийг энэ бүхнээс хол байлгах гэж хичээсэн боловч тэд огтоос өөр шийдвэр гаргасан. Ич хүр болон гэмшил өргөлж дайсны үгийг сонссны үр дүн. Хизээч Бурхны үгийг сонссны үр дүн байж таарахгүй. Гэвч ингээд зогссонгүй. Ич хүр гэмшилд бусдад бурууга тохох нэмэгдсэн. Бурхан тэднийг хайж болох үедээ тэдний хачин аашлаж байгааг анзаараад Адамаас "Бүү идгэж миний чамд тушаасан тэр модны жимснээс чи идээ юу?" хэмээн асуусан. Харин Адам "Таны надад өгсөн тэр эмэгтэй надад нөгөө модны жимснээс өгсөн. Тэгээд л би идсэн" гэж хэлв. Бурхан тэр эмэгтэйд "Чи юу хийчих нь вэ?" гэсэндээ тэр эмэгтэй "Тэр могой тэр л намайг мэхэлснээс болоод би идсэн" гэв. Өөрөөр хэлбэл энэ бүхэн таны буруу бурхан. Надтай цуг байлгахаар танд надад бүтээж өгсөн эмэгтэй намайг баллаад хайсан. Таны бүтээсэн амьтан намайг хуурсан. Та өмнө нь ийм зүйл харж байсан уу? Хүмүүс бүхэл зүйл дээр бусдыг буруутгадаг. Хүмүүс өөрсдийнх нь амьдрал тохиолдож буй зүйлсээс болоод Бурхныг буруутгаж байхыг та харж байсан уу? Бид Бурхнаас холдож дайсантай илүү ойртох үед бид ийм зүйл хийдэг. Бурхан хүн төрлөختөнг сайн, шудраг, хайраар дүүрэн бүтээсэн гэдгийг мэдүүлэхийн тулд би танд энэхүү түүхийг ярьж байгаа билээ. Сатаны үгийг тэд сонссныхоо дараагаар тэд хуваа хичээсэн шүүмжлэгч бас бусдад туслах дургүй болсон. Тэгэхээр юу болсон тухай аваад үзье. Бид Адам Евагийн нэм нүгэлтэй хандлагыг өвлөн авсан юм бол бидний хувь тавилан юу юм бэ? Бид зовлон зүдгүүрээр яллагдсан уу? Буддизм бидний асуудал бол бидний хүсэл юм гэж сургадаг. Бидний хуваа хичээсэн хүслүүд биднийг зовлон зүдгүрт хөдөлдөг ба эдгээрээс гарах цорын ганц арга бол 8 зүвийн замыг дагаж бурханлаг байдлыг олох юм. Гэхдээ тэр бол хизээч дуусахгүй процесс. Энэ нь хизээч эдгэшгүй өвчнийг хизээ нэгэн цагт эдгэн хэмээн найдахтай адил юм. Нөгөөтэйгөр Библиэд Бурхан биднээс бус гаднаас ирэх тайвширлыг амладаг. Бурхны үгийг хамтдаа харцгаая. Би тэр эмэгтэй та Сатан могой хоёрын хооронд бас чиний үр Сатаныг дагах хүмүүс тэр эмэгтэйн үрийн хооронд дайсагнал үүсгэнэ. Тэр үр эмэгтэйн үр удам толгойгч нь бяцлаж түүний өсгийг чи няцлана. Еврей их бичвэрт эдгээр хоёр үг өөрөөр уг үндэстэй. Эхний үг бяцлах, харин хоёр дахь хазах гэсэн утгаг илэрхийлдэг. Нэгэн өдөр эмэгтэйгээс төрсөн нэгэн могойн толгойг бяцлана. Гэхдээ тэр могойд хатгуулж хоронд нь хордон үхэх болно хэмээн Бурхан амласан байдаг. Тэр нэгэн могойн хорийг өөртөө авч Адам Евагийн бузар мөг дагсны төлөөсийг төлсөн юм. Тэр нэгний үхэлд буруутгагдсан хүмүүсийн төлөө байх болно. Тэртээ 1977 онд манай Нарны аймгийн Там гаригууд болон гаднах хүрээнүүдийг судлах зорилгоор Voyager 1 аппаратыг хөөргсөн.
Санчир гарагийн хажуугаар өнгөрөхөд одон орон судлаач Карл Саган Нарны аймгаас гарч явах замд дэлхийн газрын зургийг авахын тулд НАСА-гаас камерынхаа нэгийг эргүүлэхийг хүсв. Энэхүү зургийг 1990 оны 2 дугаар сарын 14-нд авсан. Одоогоос 30 гаруй жилийн өмнө. Энэ гайхалтай зургийг хараач. Нарны туяанд харагдах тэр цагаан тулав бол 6 тэрбум километрийн алсаас харагдах манай гариг юм. Өнөөдөр Voyager 1 22 тэрбум гаруй километрийн зайтай байна. Саган үүний тухай ном бичсэн. Тэгээд энд байгаа тэр цэгийг ахиад хардаа. Тэр бол гэр бас бид. Нарны туяа дах жижиг тоосонцоор бидний өөрийгөө үнэлэх үнэлэмж. Бидний төсөөлж буй өөрийгөө чухалд тооцох болон орчлон ертөнцид онцгой байр суурь эзэлдэг гэсэн төөрөгдөл нь энэ цайвар гэрлийн цагт хамаардаг. Манай гариг бол сансар окторгын агуй харанхуйд ганцаардмал өчүүхэн жижиг цэг юм. Энэ бүх өргөн уудам орон зайд бидний өчүүхэн жижиг байдалд биднийг өөрсдөөс минь аврахаар өөр газраас ямар нэгэн тусламж ирнэ гэсэн боломж алга. Карл Сагны хүмүүст ойлгуулахыг хүссэн зүйл юу вэ? Энэ том өргөн уудам орчлон ертөнцид хүн төрлөختөн үнэхээр чухал биш. Бид ойр ганцаараа биднээс өөр хинч алга. Гэхдээ биднээс өөр хинч байгаагүй. Бас бид тийм ч чухал биш юм гэж үү? Мэдээж бурханд бол тийм биш л байх. Дэлхий хэмээх гаригийн тухай бодоод үзээрэй. Яагаад амьдрал үүсэн бий болоход үнэхээр тохиромжтой байгаа юм бэ? Яагаад бид сансар окторгуугаас амьдралыг тэтгэх дэлхийтэй адил өөр нэгэн окторгуйн биетийг олоогүй юм бэ? Бурхан үнэхээр хүн төрлөختөнд санаа тавьдаг гэсэн биш үү? Энэ дэлхийд буй олон нөхцөл байдал яг л хүн төрлөختний амьдралд зориулсан юм шиг санагдаж байгаа энэхүү нөхцөл байдлыг эрдэмтэд антропийн зарчим гэж нэрлэдэг. Тэдгээрийн нэг нь шингэн төлөвтгүй ус. Усны химийн шин чанар нь нүүрс төрөгч голлсон амьдралд төгс зохицдог. Амьд организм шимт хижээлээ зөөвөрлөх, задлах зэрэгт ус зайлшгүй чухал үүрэг гүйцэтгэдэг. Ус нарнаас дулааныг шингээдэг ба энэ нь дэлхийн дулааныг гүйцэтгэхэд маш чухал үүрэгтэй. Үүний тухай бодоод үзэх үед ус бол хэрэгцээтэй химийн нэгдэл юм. Амьдрах боломжтой гаригуудыг хайхад ус нь астробиологчдын хайдаг нэн тэргүүний орчин нөхцөл билээ. Мөн шингэн төлбийн ус зөвхөн хэд халуун биш хэд хүйтэн температуртай биш гаригдал байдаг байна. Сансар окторгуйд бусад ижил төстэй гаригуудыг хайсан хэдий ч яагаад дэлхий шингэн устай цорын ганц гариг вэ гэдгийг тунгаан бодох нь зүйтэй болов. Нэмж хэлэхэд дэлхий шингэн устай байхад тохиромжтой байрлалыг Нарны аймагт эзэлсэн байдаг. Хэрв гариг нартай 5% ойр зайтай байвал тухай гаригийн температур 480 Цельс градус буюу 900 Фahrenheit хүрнэ. Хэрвээ нарнаас 20% зайтай хол байвал агаар мандалд нүүрс төрөгчийн давхар эсэл үүсч өнөөдрийн ангар гарагт ажиглагдж буйтай адил мөс хүйтэн цаг агаар зэрэгт хүрнэ. Эдгээр нь яагаад дэлхийг эрдэмтэд Нарны аймгийн тойрог замд амьдрах боломжтой бүс гэж нэрлэдэг шалтгаан юм. Дэлхий G2 одоо одны үндсэн дарааллын тойрон эргэлддэг. Хэрв нар галактикийн 90% шиг жим багтай байсан бол амьдрах боломжтой бүс болох байсан ба дэлхий түүнд ойр байж болох байсан. Гэвч татлалтын хүч нэмэгдэх нь дэлхийн эргэлтэнд нөлөөлж дэлхийн тал хөдлөж нөгөө тал хит халуун болж амьдрал үүсэх боломжгүй болно. Дэлхий хүчил төрөгчөөр баялаг уур амьсгалтай. 78% азот, 21% нь хүчил төрөгч.
1% нүүрс төрөгчийн давхар эслээс бүрдэх дэлхийн агаар мандал нь сэрүүн үр амьсгалтай. Нарны цацраг туяанаас хамгаалж, шингэн ус болон цогц амьдралд шаардлагатай хөөнүүдийг зөв хослолыг хангадаг. Энэ дэлхийд амьдрал үүсгэхэд нөлөөлөх өөр нэгэн хүчин зүйл бол сар. Сарыг дэлхийн хэмжээтэй харьцуулбал манай дэлхийн сарны 4/1-тэй тэнцэх хэмжээтэй. Гэвч энэ харьцаа яг тохирох харьцаа хэмжээ. Сарны татлалцлын нөлөө дэлхийн тэнхилгийн 23.5 хэм хүртэл тогтворжуулдаг бөгөөд энэ нь манай гаригт улирлын харьцангуй зөөлөн өөрчлөлттэй байх боломжийг олгодог. Мөн сар манай гаригийн гадаргуу дээрх усны халуун хүйтний эргэлтэнд тусалдаг. Хэрв сар илүү жижигхэн байсан бол дэлхий өнөөдрийг шиг байхгүй байх байсан. Мөн дэлхийн соронзон орон амьдралыг цогцлооход нэн тохиромжтой. Энэ гаригийн цөмд орших шингэн төмөр нь цогц амьдралд зайлшгүй шаардлагатай хамгаалтын талбайг бий болгож өгдөг. Хэрв дэлхий жижиг байсан бол соронзон оронч хүч багтаа байх байсан. Мөн нарны салхи агаар мандлыг устгаж ангар гараг шиг болох болно. Түүнчлэн дэлхий аврах том хий гадаргуугаар хамгаалагдсан үнэхээр азтай хэрэг юм. Яагаад тийм чухал гэж? Учир нь эдгээр гаригууд асар их таталцлын хүчээр дэлхийг солирын байнгын нөлөөнөөс хамгаалж байдаг. Үүний тухай бид үргэлжлүүлэн яриад л байж болно. Ямар олон давуу тал бидэнд байна вэ? Манай гариг яагаад ийм давуу эрхтэй байдгийн бол? Бид сансар өгтөргүйд яагаад ийм өөр байна вэ? Бид зүгээр л азтай байсан хэрэг үү? Астрофизикч Жорж Гринштейн бид бүх нотлох баримтыг судлаж үзэхэд ямар нэгэн ёр бусын хүч эсвэл ямар нэгэн гадны нөлөө оролцох ёстой гэсэн бодол төрж байна. Бид гинтхэн ямар ч зориггүйгээр дээд оршихуй байдаг гэдгийг шинжлэх ухааны нотлохоогоор санамсаргүй олж нээсэн байж болох уу? Бурхан бидний сайн сайхны төлөө гар бие оролцсон сансар огторгүйг бүтээсэн юм уу? Хэмээн бичсэн байдаг. Иш үзүүлэгч Иремья Бурхан өөрийн бүтээсэн бүтээлийнхээ тухай юу мэдсэнг бичиж үлдээсэн байдаг. Эзэн түүнд холоос үзэгдэн би чамайг үрдийн хайраар хайрлсан. Тиймээс би чамайг хайр инэрлэр татсан билээ. Мөн тэрээр Бурханы эдгээр үгсийг нэмж бичсэн байдаг. Учир нь та нарт зориулж байгаа төлөвлөгөөнүүдийг би мэдэх бөгөөд тэдгээр та нарт ирээдүй ба найдварыг өгөх гай гамшигын бус сайн сайхны төлөөх төлөвлөгөөнүүд юм гэж эзэн тунхаглаж байна. Библи бидэнд хүн төрлөختний хувь заяа хүссэн хүлээдэг зүйл гэдгийг баталдаг. Бурханд бидэнд зориулсан төлөвлөгөө бий. Могойн толгойг бяцлахаар ирсэн эмэгтэйн үр болох Есүс шавь нартаа нэгэн амлалтыг өгсөн байдаг. Зүрхээ бүү шаналга. Бурханд итэг, мөн надад итэг. Миний эцгийн гэрт орон байр олон бий. Тийм биш байсан бол би та нарт хэлэх байсан. Би та нарт орон байр бэлтгэхээр явна. Би явж та нарт орон байр бэлтчихвэл дахиж ирж та нарыг өөртөө авна. Би хаан байна, та нар мөн тэнд байх бол. Би энэ амлалтыг үнэхээр итгэл үнэмшил өгсөн амлалт гэж бодож байна. Есүс яг л гэрлэхээс өмнө өөрийн хайрт сүйд бүсгүйдээ ярьж буй сүйд хархуу шиг ярьж байна. Хүргэн аавынхаа гэрт буцаж очоод орон байр бэлдэнэ гэж амлан эргэн ирж гэргийгэн авч гэрлэн насан туршдаа шин аз жаргалаар дүүрэн амьдрах болно. Энэ Библиэд Сатаны үгэнд дуулууртай байхын оронд Бурхны үгэнд дуулууртай байсан хүмүүс амар тайван, баяр хөөр ба хайраар дүүрэн Бурхны мөнх оршихуйд түүнтэй хамт амьдрах
хувь тавилантай гэж бичсэн байдаг. За өнөөдрийн үзүүлэн энд хүрээд дуусч байна. Дараагийн удаа бид хэрв Бурхан сайн бурхан юм бол яагаад зовлон шаналл, шударга бус байдал оршсоор байгаа тухай ярилцах болно. Түр баяртай.